дэлгэр сайхны асуултанд хариулъя. Тэгэхээр энэ бол гол юм зарчим нь бол түрүүн хууль зүйн байнгын оронд дарагч гэсэн тайлбарлсан. Үндсүүлд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр бид эрх мэдлийн зааг хязгаарыг тогтоож өгсөн. Монгол улсын ерөнхийлөгч тодорхой эрх үүргээ зөвхөн үндсүүлийн хүрээнд эдлэхээр ингэж заасан байгаа. За ер нь бол бидний сүүлийн хэдэн жилийн хугацаанд ч гэсэн хууль зүйн сайд ч гэсэн олон удаа тайлбарлаж байгаа. Сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол бидний явж ирсэн юм бол энэ авилгатай тэмцэх газрын тойрсон асуудлууд яригдсан. Энэ бол одоо хэдийгээр хараатус бидаас агентлагч хэлээ гэсэн гүйцэтгэх мэдлийн хүрээнд байх ёстой. Бид өнгөрсөн жил нэг бодлого тодорхойлсон. Ерөөсөн үндсүүл заасан юм ал хэрэгжүүлцгээе. Засгийн газар бол гэмт хэрэгтэй тэмцэх үндсэн субъект юм аа. Нэг, хоёр, ерөнхий сайд улсын хурлын өмнө Монгол улсын хуулийн биелэлтийг хариуцах гол энэ нэг субъект албан тушаалтан болж. Энэ утгаараа энэ гүйцэтгэх мэдл рүү тодорхой эрх мэдлийг өгөхдөө бид бас парламентийн бүгд найрамдах улсынхаа хувьд өөрсдөө хяналт тавих мөн зөвшөлтсөх чиглүүлэх тэр эрхээ бас алдахгүй. Тийм учраас томилгоог улсын хурл парламент хийн. Гэхдээ ерөнхий сайдд энэ бас ажил үүргээ үндсүүл заас ажил үүргээ бол болцоог олгоё гэж ингэж хийж өгч. За хоёр үндсэн асуудлын хоёр дахь асуудал нь бол дэд дарга авилгатай тэмцэх газрын даргаын санал болгосноор шийдэе гэж. Энэ яаж байгаа юм гэхээр бас авилгатай тэмцэх газар бол газар бол ганцаарчлсан удирдлагатай газар аа. Гэхдээ шууд авилгатай тэмцэх газрын даргаын өөрийнх нь томилсноор ингээ явах нь бол учир дутгалтай байна. Яагаад гэвэл энд бас харьцангуй бие даасан чиг үүргийг бас тодорхой юм хэрэгжүүлнэ. Гэхдээ өмнө нь гарч ирсэн бас зөрчлүүдийг зохицуулах үүднээс авилгатай тэмцэх газрын дарга хүний нөөцийнхөө сонгон шалгалтыг одоо бодлогынхаа өрөөнд өөрөө сонгоод санал болгоно. Гэхдээ улсын хурл энийг олон нийтийн давхар шүүлтүүрт оруулна. Томилгооны сонсгол. Гишүүд томилгооны сонсгол хийх гээд байгаа биш. Олон нийтэд тэр одоо хүмүүсийг шүүж санал бодлоо илэрх боломжийг олгоно. Энэ нь аль аль дарга хамаарна дэд дарга. Энэ бол хяналт удирдлага зохицуулалтын баланс тэнцвэрийг хангаж ирсэн удирдлагын зохицуулалтын хүрээнд хийж байгаа. Улсын хурл ийм томилгоонуудыг хийдгээ. Тэгэхээр улсын хурл энэ авилгатай тэмцэх газар дээр ингэж хийх нь бол зүйтэй юм аа. Аль аль нь улсын хурл томилно. Гэхдээ өмнөхийн алдааг засаад авилгатай тэмцэх газрын даргаын бас ер нь бол бас эрх мэдлийг бид зарим хүнд бас өгөх ёстой. Хит өгөхгүй гэж нэг туйл яваад байна. А өгнө, а өгтөө бас гол томилогч одоо итгээд маань гэхдээ парламент дээр хадгалагдана гэдэг энэ бодлогын хүрээнд хийгдэж байгаа юм. Тэгэхээр энэ зарчмын зөрүүтэй сандыг бол та бүхнээс одоо дэмжиж өгөхийг хүсэж байна. Энэ бол бидний одоо өнгөрсөн хугацаанд гарсан бас одоо сургамжаас үүдэлтэй ийм зохицуул. Дээр нь үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх хүрээнд хийгдэж байгаа ийм алхмаа гэж одоо энэ сал дээр үг хэлээд дууссан. За одоо санал хураалт явуулнаа. За санал хураалт май парламентаар явуулна. За